Эс аудио үзүүлж байна. Хэрв та бэлэн бол чихвчээсүү. Шүтгэрл биш бол зохиолын бүтэн хувилбар M+ болон Мон ном Eason зэрэг аппликейшнд нийтлэгдлээ. Намайг алтан өчөр гэдэг. Одоо 19 настай. Би Солонгост 2 сар байж байгаад л ирсэн л дээ. Миний Солонгос явах болсон шалтгаан маань аавын минь талын дүүн Солонгост хурмаа хийнэ гэд гэр бүлээсээ төлөөллөөд хурмын урилгынд өргөдсөн юм л даа. Би ч их баярлаж байлаа. Ашгүй тэнд очиод нэгмэлсэн харилцахыг жаахан ажил хий гэж бодоод. Ах маань Солонгост амьдраад 10 жил болчихсон. Тэгээд хурмын дөрөгдөд Солонгос явлаа л да. Солонгос ирээд ах минь нэмсэглэн намайг тосж авлаа. Би ч их баяртай. Эхний хэдэн өдөр ч их ч юм үзэж их баяр баясгалантай байлаа. Ах маань намайг дагуулж явж юм үзүүлж байсан юм. Манай ах хуримдаан зориулж шинэ байр авсан гэдэг юм. Ах нь ихчлэн хилээгүй сюрприз гарах гэж байгаа юм гэдэг. Тэгээд би хөөх ямар гоё юм бэ гэдэл нэг л уулга алдаж байсан юм. Манай ах Солонгост хөлөн олжсон бараг л монголчуудын баячуудаас ялгаагүй амьдарч байна шүү. Тэгээд л гэрт нь очиод л хэд хонлоо. За тэгээд ахын минь хоромч боллоо. Энд тэндээс ойр дотны ах дүү нарын цугалцгаасан их л баяртай нарахгүй баяраан тэмдэглэж байлаа. Хүмүүс ч манай ах ихч хоёрт их л бэлэг өгсөн. Бээч бас югаран дутхав. Аав ээж хоёрын өгсөн бэлгийг хамтал өглөө. Тэгээд хоромч болдгоорон болж би ах ихч хоёртойгоо орой гэрлүүг харсан юм. Тэгээд манай ах гурвлаа нэг тийшээ явъя гээд нөгөө шин баран үзүүлэх гээд бээч дуртай нарахгүй тэгий хэсэн юм. Гурвлаа ч шин баран үзэх гээд явлаа. Эхэл энэ талд цагаас нь л хүмүүс явсан юм. Тэгээд шин баринтан очлоо. Орж ирээд бийж гайхсан бараг л ордон шиг байр байсан шүү. Тэндээ далайн эрэгтэй ойрхон бөхцөл сайхан харагдаж байсан. Манай ихч маш их баярлаж хайр чи хизээ юм байшин авчихсан би гэдэл манай ахарын хайр нь хурмандан зориулж чи бид хоёрын амьдрах байр хайрын чамда сюрприз өрсөн юм а гэдэл. Ихч маш их баярлаж хөлн газар хүрэхгүй байгаа нь хэлт байсан юм. Бээж тэгээд цаах ихч хоёрынхоо зургийг дарья гээд ээж аврагын явуулж харуулъя гээд. Тэгсэн манай ихч хараа амар гоё байр байна. Хурдхан шиг байранд орё гээд манай ихч заа тэгээ. Маргааш бүнд орцгоё гэсэн юм. Тэгээд гэрлэгүн харцгаалаа. Маргааш болдгоорон болж бид нэр байрандаа ордгоорон орцгоолоо. Би хэрвээ Солонгост газар мэдчихсэн бол ахын хуучин байранд байжгаар л байсан юм. Мэдхгүй болоод л агагч хоёроос нь салахгүй байнгал хамт явсан юм. За тэгэд эхний нэг сар бол юу ч мэддэггүй маа. Би ч ахыгаан дагаж ажил төрөл хийгээд л нэг сард овоо их мөнгө хийчлээ шүү. Тэр нь ч надад үнэхээр таалагдж байсан юм. Тэгэд би ахаасан асуугаада дүүн хөлөн олтлон танаад байж болох уу? Нэг мөсөн харлий гэд тэгэхэд манай ах тэрийг асуугаад байх юу байсан юм? Амьдэрсэн ч болно шүү дээ гэд би ч их баярлаж цаагаа гэдэл ажлаа өргөжлүүлээд хийгээд л байлаа. Тэгсэн нэг шин ах бид хоёр ядарч өөх гэж байгаа юм шиг орж ирээд л ихч сайхан хоол унд хийчихсэн. Бид хоёр хоолон гэдээд л тэр торхнол унтаад өглөө. Манайхынха хоёр давхар хавас байхгүй юу? Тэгээд ах ихч хоёр дээр би доор зочны өрөөнд унтдаг юм. Тэгсэн шатны чаргах жимээ сонсогдоод нойлын хаалга нээгдэт байсан юм. Бээч ах ихч хоёрын нэг нь юм байлгуудэ гэтэл миний чиес хоочх гэд нойл руу очлоо л да. Нойлын гэрэл асаалттай. Тэгэд би ч ихэл удаан хүлээлээ. Агаа та дотор байна уу? Эсвэл анаа юу? Гэж асуухад хариулт өгсөнгүй. Тэгсэн карантины усна асгах чимээ сонсогдоод болдгүй. Агаа төгөөхийн чиес хоочх гэд хэсэхгүй нэ. Гэтэл бас л хэллээ. Бас л юм дуурсангүй.
сонсохгүй гом байхдаа гээд хаалгыг нь тогшлоо. Тэгсэн чинь карантин өвсөн чимээг олчглаа шүү. Ага гарах болж гинүү гээд би дахиад л асуусан юм. Бас л чимээгүй. Тэгэд яах чаргахгүй тэсэлгүй нойл руу ороод явчихсан юм. Тэгсэн хүн байдгүй юм. Өбеч би застгаран засчгаад эргээд л оролдогон яваад унтаад өгсөн. За тэгэд өглөө боллоо. Бэж шүнийн явдлыг ах ихч хоёроосан асуусан юм. Та хоёрын нэг нь шүн нойл орсон уу? Гэхэд үгүй бид хоёр нам унтцгаж гисэн мэнлээ гэдэх юм. Бэж дотроо юм бодоод за нөгөө сүнс өдр гихчэн л юм биш үсттэй гэдэл ах ихч хоёрт хэлэхгүй аан гэдэл өнгөрсөн юм. Ах бид хоёр ч цагаан уужгаад ажилдан яваад өглөө. Эхний 7 хоног болохоор юу ч мэдэгдэхгүй. Дахиад ах бид хоёр оройтож ирээд хоёр ядарсан юм юун хоол унтдах мантай шууд л өрөөрөлгүй ороод унтцгаас юм. Тэгсэн би тэр шүн хар дарж зүудэлсэн ч гэх юм уу? Нөгөө даруултгэн ч гэх юм уу? Сайн мэдэхгүй л байна. Нэг солонгос юм ихтэй миний дээр гарч гсэн. Хоолыг минь бомлж өгнө гэж зүудлээд байсан юм. Тэр нь солонгосоор ямар нэг юм хэлээд байсан ч бич хэлийг нь ойлгохгүй хар дараа сэрж гсэн. Сэрэхтэн хамаг хүүтэнхэс асгарч цотгсан сэрсэн юм. Тэгээд арай гэж буцаад унтаад өглөө болгов. Би шүн ийм зүү зүүдлээд гээд ах ихч хоёртон хэлсэн чинь манай ихч ихэл яоцгүй харцар над руу хараад чи бас тэгж зүүдэлсэн юм уу гэхэд та бас зүүдэлсэн юм уу гэж би асуусан юм. Ах маань чих гайхсан харцаар хараад за та хоёр хар дарсан байлгүй тийм битгий юм бодоо гэд. Тэгээд л ах ихчийг үнсээд за бид хоёр ажилдаа явлаа гэсэн юм. Мөн адил бас л ах бид хоёр шүн буугаад гэртэн орж ирээд бас л унтаад өгсөн юм. Тэгсэн ахиад л нөгөө зүудэн зүудэллээ. Тэр зүудийг зүудлэхээс өмнө цаг дандаа 2 цаг 20 минут болж байсан. Сая зүудлээд сэрээд харахтаа ч гэсэн 2 цаг 20 минут. За энэ ч гүйдэлтэй байсан байндаа гэж дотор нь бодоод би ч сүнс өдөрт айгүй хитгдэг хүн болохоор айсантан ах их хоёрын хөрөөлө явчихсан юм. Тэгсэн шатаар явхад давхар хойно хөлний чимээ сонсогдоод нүгөө би айсанда хойшоо эргэж харахад юу ч байгаагүй. Тэгэд би ч айгаад гялс ах их хоёрын өрөөл хураад ах их хоёроос гуугаад түн хамт унтч болох уу айгаад түн гэсэн ах маань цаа тэгдэг. Тэр дор ор засаад унтчих гэсэн юм. Би ч цаа гэдэл орныхон доор орон засаад унтлаа. Тэгсэн орны доохор ах ихч хоёрын нэг нь орноос нь босоод өрөөнөөсөө гарч байгааг нь илт харагдсан юм. Би орны доороос гарч ирсэн юм л та. Тийм болохоор зөвхөн хөл нь харагдаад байсан юм. Яг хэн гарч байгааг нь мэддэхгүй. Тэгэд би өндөгөөр тартлаа. Ах ихч хоёр хойл унтж байсан шүү. Би ч бүр айгаад зүрх хамар гарч гал төгсөн. Арай ч ухаан алдчихаагүй л тээ. Тэгээд өглөө боллоо. Би ч ах их хоёрт хилдэх юм уу гэж нэг амнаасан гаргах гэж байснаа за айж гохаал гэж бодоод тэгэд чимээгүй өглөөнийхөө цайг уучгаадлаа ах бүтвэр ажилдан гарцгаалаа. Би ч ахтайгаан ярьж хөөрөөд л энэ талтаад л байсан. Тэгээд ажлын цагч дуусаад ах бит хоёр гэрэлдүүгэн харсан юм. Би харахаас өмнө гуйгаад ах би та хоёртой хамт орон дээр унтэх үү? Доогоор унтахаар нуруу өвдөд вэ? Гэсэн юм. Ах чи цаа цаа тэгдэг миний дүүгээд л гэлсэн. Тэгээд л ах бид хоёр гэртэн орж ирээд хоол ундаан идээд орондоо ороод унтцгаава. Бид гурав тэгээд л унтж байсан чинь хажуугаар цэл хөтөн гар тэрхэр нь цож цэрэгэд за агаа тэрж байгаа юм бэл хөгөж дотор нь бодоод ах руугаа харсан чинь цаашаа гараад их чиг хараа тэрж гсэн унтж байсан. Тэгээд л за ер нь гал зурхаас юм ах ихч хоёр хэлий. Гэт болсон бүх явдлаа маргааш өглөө хэлсэн юм. Эгч бүрийг айчихсан. Би ч яах чарахгүй болоод айсандаа хэлчихсэн л дээ. Ах өөдөөс ууралсан янзаар хараад эгчигээ битгий айлгаад бай гэдэг намайг цагансан юм. Эгч намайг өмөрөөд ойлаад ярьсан. Надад бас мэдрэгдэт өвс юм. Би ажилгүй үедээ та хоёрыг хүлээж явахдаа дээр өрөөндөө хөвдөж явахад хаалганы чимээ сонсогдоод та хоёрыг гэрт тараад ирж байгаа юм багтаа гэд хашгиртал хариу хэлээгүй. Тэгэд тоошо буугаад харсан юу ч байгаагүй. Би хаалгаа төгччихсэн байсан. Харин гэс эндээс хурдхан явъя тийх үү
гэд эхэл ойлж ахасгүй юм. Тэгээд ах минь дөө Монгол руугаа буцах юм уу гэд тэгэхэр нь би таах хэр хэрвээ нүүн гэвэл таах хоёр тусалж угаад явъя гэд хэлсэн юм. Тэгээд ах бид хоёр ажилласан чөлөө аваад гэрээ нүүлэг байв. Ах энэ барыг эргүүлээд зарна гэд л явлаа. Бээж машинтаа суугаасан өмнө байшин руугаа эргээд харсан юм. Тэгсэн цонхон дээр хар сүүдэр гараан таллаад ч байгаа юм шиг гараан өргөдөж байгаа юм шиг тэгэж харагдсан. Би ч бас юм бодохгүй хүн шиг л ахагч хоёрыг хуучин баринд нь нүүлгэж өгчөхөд маргааш нь Монгол руу гомбцсан та. Энэ талар ирээд гэрийн хөндөөч хэлээгүй. Сүүлд ахаас асуух нэ тэр байшинд нь 17 настай охин ганцаараа байхдаа хүчин төлж өгсөн гэх. Тэр хавийн оршин суугчд нь тэгж ярьж байсан гэнлээ. Одоо ахагч хоёр маань ямар ч асуудалгүй тэнтэн сайхан амьдарч байгаа та. Хаяада би ах руу ганцаалгадаг юм. Би ч гэсэн одоо Монголд орч гсэн ямар ч асуудалгүй сайхан байна уу?